Хий Монголчуудын Angel Radio 88.3 гүйлгэнээр сугаар халуун сонсож беэрхэм тань. Өнөөдрийн хамрамгалан дахин альтхая. Долоог нүврийн даваагас баасан гаргийн цаг мөчөд радион 3 дугаар студиэс өчиг хачир нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шүуд хүрдэг. Яг одоо цагт 18 цаг 11 минут болсон. Өнөөдөр 2024 оны 10 дугаар сарын 21-ний даваа гаргийн өчиг хачир нэвтрүүлэг хүүхэлдэд төвхүүдэрээ танд хүрэхэд бэлэн болсон байна. Энэхүү хөтлөгч юмогийн гэрлээ зө найруулгачаар Ганболдын ангараг нар альж байгаа. Та дахин орон мен түргээ цаароминд за нэвтрүүлэг андраалагаар аргита хадгалаад 100 сая эзэн болоорой ариг банк за мөн үндэсний үйлдвэрлэх лавша бренд орон холондоо шүлт тоолд тархахгүй гээк сура таар хамтран ажиллаж байна баярлаа за ингэ даваагаас даваад сав гаргуудэд сонсгоцоос ирсэн хөвчлөд төхкийг уншиж хүргэдэг та хөвчлөд төхө уншуулахыг юувэл за үди ачрагэд групп байгаа үди ачраг гэдэг групп рүү шууд пост болгож бичиж болно эсвэл тэр грүүпыг олохгүй байгаа бол манараажигийн фейсбукийн чат хэсэг грүүп мессежер бас ирүүлж иж болно аа Аа. За ингэж эхлэх үү? За хэлий. За би нэг үдээ хатч гүп рүүгээ ороод түрүү чи 7-ногт чинь new asset message-тэ манаа гүпчээ. Аа 326900 үнтэй олцсон мэсэж штэ. Би яа даваагараг болгоод оо. Өдсөн чинь ердөө 7 өдрийн дараа боيو. Аа 7 өдрийн дараа 328700 гүшүнд олччих. Тийм ч одоо бүр 1000 баг 2000а түнеэр нэмэгдсэн шүү. Аа тийм байна. 328000 326900 байсан байхгүй юу? Тэгсэн чинь одоо 328700 гүшүүнтэй болсан байна. За ингэ шинээр нэмэгдсэн 2000 гүшүүндээ баярлаа. За эхлэе. За чик гэж байгаа хөөе. Нэрээ нууцлаад их бол баг таньдаг бүх хүн энэ группт байдаг гинэ хамт. За. 2016 онд найз залуутаа танилцаад хойлоо эхэндээ зүгээр сайхан жирийн найзуд байсан гинэ. Тэгэл хідэн сарын дараа сайхан найз зайн харилцаа хайр сэтгэл болоод миний араас ком их ууж гүйсэндээ айе энийг заавал ичгэ бол болохгүй гинэ. За. Яг дэ хойлоо ганц үеийс юм чи. Тэгэл ү ерхэл болцол ихсэн ч өнөө лаг чөлөөтөө сайхан ярьстдаг байсан найц маань биеэ барайл намаг харахаараа бүндгнөөл нээл бишээ тэгж тэгж бид бипэнийх гэр орноор орж гарддаг болоод анх удаа манаа герт ирч хонох боловөө сайхан хоол унд идээл манаа ээж хөргөн болохгүй энэр гэл баахан хоол хийж өгөөл идэр дуусаад за миний ху, хоёр хүн амар энэр гэл битээр ор ором ороодсаал унтгах гээд би нойл ороод нүрэ цэвэрлчихэд ирсэн мана ч манаа хүн бүх өнчлөө биэр орооч гсэн бүр шоканд орчихсан юм шиг гээд чин бич нөх юм ботсонгөө тэгэл хажуугаар нүвтэх болол ойртой л харсан чинь бүр байдгаараа хүнжил дотроос зуурцсан. Тэгээ би гайхаад хүүе наа хүнжилөө гэд хүнжилөөсн датсан чинь нүүр нь улаагаар бүр нэг л ихшээ. Аха хүчтэйгэн датсан чи пүү мангар өмхий онцсан. Тэсс үү. Тэгээ огаасаа тэгэж өмхий үнх чад үнрээ гарахгүй гээчэд хамаг юмаа ингэж толматсан ивчихсэн биш үү. Өнгсөндөө ичээд гүнжилтөө салхи орохгүй дотор шингэж яэсэн тэр юм гинэ. Бич пүү яаж баларч байгаа надад өнгсөндөө бүтэж үглээштэй гээл угтлээ нэ гэд. Надаас ичээд пүү юм болж илээ. Тэр үеийн царэ ерөөсө мардгүй. Тэр үе тажид бид өнгөч чаддгүйсэн бүрэг ичмхи хайр минь одоо хажууд бараг унгсаараа хөвчм төлгөнө алг. <laughs> э Ичигчгүй ганаа гээл гүвц чинь. Бид суугаад одоо 3 хүүхдийн аав ээж болсон доо. Энд тухай ярихаар би тэгээгүй л гүрэгээд ийм нэ. <laughs> гүрийлтэ гүрийсээр тоосчихоо та. Аа барахс. 36 та өвөө байнаа. Аа за манай 36 та өвөө. Өчнөр ороо хүүхдүүдээ унтулчаад ээма бид хоёр нь орондоо кино үзэж вино уусан шиг хэсэг өдөр өсэн шиг хэсэг өдөр усан үйл явдлуудын хоорондо ярилцгаа. Тэгсэн манай хоёрдох хүү 16 настай багхгүй эйждээ най цахин та болсон анай цахин до төрсэн өдрийн билег авчигөх гэсэн юм гэж ярьжилдэ. Тэгээд ээж нь зүүүлсэн юм баг. Тэгсэн ээ ма ярьж байна. Ий тана хү танаа удам яхараа юм хүүхмсийг хар залугара өхтө өрхийд байд. Танаа аав чи чиний том хүү одоо хоёр дах уу гэдэл бүгд эцгээ дураас юм гэдэл том том юм яриадэ шүү. Тэгхэр нь хэл би яахов 18 та байсан шүү. Танаа удамч бас зүгэргү те. Өөрөө ч бас шал нялхаара 16 та юм бийж ирэмсек өөрөөсөө ах хүн эргүүлсээр байж авт суугаад ээж болчоод гэдэл хайч илэл хайла. Тэгс юм за за өөр юм ярий маргааш яа н яа н гинэ гэж ярэний сэт өөрчлөл явц. Муу юм бол хой талын хараа уух гэгчээр муу юм бүхэн л минийх, манайх байхаар дуурайсан болохын гинэ. Хүшлий. Тэгэхээр ч аваад энэ чи 36%-аа олсон чинь ихнэр нь 34%-тэй юм байсан гэсэн үг юм швэ тэ? Тийм үү. Тийм байж штэ хоёроор дүү. Тэм хас тэ. Оо. 36 та үүхдэл зүгээр нэр биш юм уу? Үгүй чтэй. Чи яавал? Би гэдэг арайш 36 та болоог байха. Би зүгээр өөртөө л албаар тэгчихсэн. Том хүүн 18 та. За. 18 тата төрүүлсэн багхгүй юу? За. Окей. Тэгэнгүүтээ наад үн чин дараагийн нөгөө 16 та. Тэгээд дахиад нэг 9 төчлүүдийн хүү байгаа. Энэ чи дөрөв хөт тааха. Тэгэхээр ихнийг нь 16 та хэвсэн юм уу? Тэгээ хамгийн бага нь болохоор нөгөө нэг 9 сартай. Тэгээд тий чин 18 та хүүн төрөөд нэг сартаа ингээд Ингэж амьдрч аа штэ. За. Йой. За. Асууме WK гэдэг сонсогч. Аяваа. Сайн байна уу? Энэ өдрийн мендний хүчтэй төөхөө оалцах гэсэн юм аа өмнө зоон төрөөд аавны хүүдэ хув эрдэн гэдэг нэр өгөө. Тэгэл оройн өвөөнь залгаж байна. Дөрөвдөх үе өдөж байгаа өвөө. Тэгэл хүүхэдтэй ямар нэр өгөө гэхэд хув эрдэн гэж хэллээ. Тэгснэе юувэ яасан муухан нэр өгтөм бэ гэж бид нар гайхаал бэбигийн аав хажууд байсан сонсож байсан болохоор санаа цааваал ичээл юу нь муухан хагаан гоёл нраагаад зүтэ гээл тэгэхэр муухан анаа л гэдэв. Сүйдэ та юуг ч сонсоод байгаа юм гисэн хувийн эрэг багтаа яах вэ гэж юу тэгээ бөө ирээдэн болж үү гэв нэ. Энд гэдэг уншигдажсэн тийж санаж байна уу? Харин хальт санаад ахгүй харин тий уншигдажсэн. Мухаг нэр байна гэдгээс тий уншигдажсэн. За за 30 гэрсэн сингл залуу байна а. Болцооны төв 2 амдирдлын ухаантай 8 чингэнэ. За 22 онд юм да. Нэг хүнтэй найзын их нэр танилцуулаад манай найз амдирдлын ухаантай айхтар хүн амьтнтай баргал уулздаг учраас чамайг бодоод танилцуулла энэ төр гэдлээ. Би чинь барга тэнгирэнг өмдөг атагаадаг юм биш үдээ. За тэгээс оखर бол цаа их хэлээ. Өмнө кино үзэх үү, жүжиг үзэх үү, бильярд таах уу, яхах уу иэх үү? Эсвэл гадуур гарах уу энтэр гэдэл ер нь сандыг ин асуусан юм аа. Тухайн үед гарч ийссэн эргэж ирэхгүй намар гэд Mongol кино үзмээр байнгээ өөрөө хэлсэн болохоор үцгээр боллоо. Би сурсан зангаараа чахан армаанч г байх гэд ер нь шоколадны дуртай гэдгийг сонсоод чихэр шоколадны микс сонгоод цэцэг шиг баглаа хийлгээд уулзахта өгсөн юм. Харин тэр анх ихтэй л нэг жижиг ууттай юм барьчихсан байсан юм л да. Би бэлэг юм багтаа гэж дотороод огтлоостай. Киноноос багцаагаар 1 цаг 30 минутын өмнө уулцсан л да. Кино ихлэх болоогүй болохоор хамт өргөөгийн солонго соолны газар орлоо. Дараа нь тоглоом тоглох хэсэгт хамт тоглолоо. Үнэхээр хөгжилтэй байсан. Киноч харахд өхөөд танхим доороо гэж зарлаа. Нөгөө жижиг ууттай юма барайт явад байсан. Надад тухгүй ээ. Бүх нь авчихвэ те ичээд байгаа юм багц бодоо жаахан хүлээнгээ гордтостой бас за кинош дуслаа би ч өөрөө мэдгүй кино дуусхой төгсгөлт нь жаахан нөлөөс унгаад авлаа жич гоё кино байсаа эрт хэв хүн уйлсандаа ичээд буруу харж нөлөөсөн арчаа зүв харж инегэдл өргөөгөөс гарлаа гэрт нүргэж өгөх гээд гэрийнх нь ойролцоо байдаг дэлгүүр хамт ороод гоё юм аваад ор гэсэн тэр эмхтэй талах барина авснаар миний сэтгэл унтарсан да Тэр жижиг уутаа юм юу юм юу барьж явсныг ин асуу сонирхол орхилеми бараа татаа зарагч байсан юм гэсэн. Йой ахныхаа болцоо дээр үү. За. Гаринт ос аваад гертэ хайрсан байд�ма. Тэгээ яасаг хичээ суугааг вэ? Йой. Йой таайса таайса үуч төр төрцэн аймач юм байх нь тийм байх тийм байх бодом болзаа ямар ч хамаагүй тэр эргэж ирэх эргэж ирэх гэнаар чи яагаад нэг түнтүүлээчтэй аа үзегөө түнтүүлээ гэж шоколад ин ч ус хаг юм уу үгүй юм шаг оо тийм үу за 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 дараагийнх нь ванилла ванч дорч гээд цаасч үжилдэт өхөн сайн байна уу өдөө ачарт Би мис таслийн өвчлөөр эрдэдэнд 3 дахь удаа сурж байлаа. Нич жийрэ өөрө хүлэн авах дээр мис таслийн өвч хэрэгтэй байнгээ дуудагдаад очлоо. Биеэрөө болон хоёр гараараа шивээс болсон том бигтэй мафкийн үнгэж андуурмар харагддаг зал ху үзүүлжээ. Бас би эндэ баймаар ширүүн хартаад нөхөр байлаа. Бич үзүлгээ хэлээ мухар болгоо өвдсмэйн аа. Шинжлэхээ хэлээ батлаглаа хаалганд орох боллоо. Тасагрууга хаалганы бэлгэлд ийгэр хөвтүүллээ. Замдас сүрээс сүр тарлтсан хүмүүсээ бүдүүн дуугаар холтооч ээ. Хаалганы үн явчих штэ. Тэгээ хаалганы өрөөнд орлоо. Нуус руу мэдээ алдвал хийгэр хатгадтал охины хоологоор ээжии гэж авд. Бич тодроо шалж инегээд байж байтал увцаа угаасаад хайлцсан болохоор бүх шивээс нь харагдчих харагдтив мэн. Умдагны үсээ хусчихсан болохоор тэнд нь цааны шивээс нь гараад Араа пич живэн зөвэн шивээсэ гэж ботолооч яаж вэ? Хунтуулгын хэмж нацтай хэвчээс их ч мээн цааны шивээс рүү нилээ харж яснаа. Наа цааны ууршиж жан хаа наа гэж хаав. Ит <говорит> бүгд төр тэр гэл буу инээдэр басан инээ. Йой, тэр нөө Но усруу дараагдлаар уусаа амар юм нарийнхэн зүгээр жиус гээл амар зү юурон гота. Тэгээ ингэвэд яг ингэ л ингэ л доошоо мэдээ алдчихгаахгүй юу. Тэгээ эн чим мухар алга юм чи. Дээр бол на чи сонсож байгаа шүү дээ. Яяй. На цааш штана. Яа. Айн бүрий хитэд яа тэгт нөгөө зал уусад бооч өхгүй шахсан. За. За Батар ван лу гэдэг сонсогч. За. Сайн уу та нартай хамт олон ажлын амжилт хаз жаргал хүсье. Би өөр тохиолсон хөвгтэй вэв талаасаа бичих гэсэн юм аа. Хаана бичгээ мэдэхгүй болохоор шууд чатар бичлээ. 98 он 18 настандаа болсон би амьдралыг ямар ч төршлөггүй. Юу ч мэдэхгүй амтэн аа болох гэж байгаагаа мэдсэн юм. Эхлэн маань ч залуухан болохоор хоёла юу ч мэдэхгүй амтэт байлаа. Би ажил хийгээд өглөө яваад ороо ирнэ. Нэг л мэтгэл эхлэн маань төрөх болоод эмгэлт хөвтлээ. Маргааш өглөө төрлөө би ч бөөм байр. Үүдэнд нь сууж баталныг асарч гарч ирээд Идэх уух химиг ин авчирсан уу гэхээр нь төрчхөөр тэгчих үлсдэм байх та гэж бодоод газ дэлгөөргүүж хям талах компот чопрод авчирсан. Эхтэй болмаа минь. Тарта нөгөөд орууллаа. Түл өдөлгөө нөгөө асрагч ич гүүж гарч ирээд. Угүй чи чи юу баах хям талах бариад хэрвэ? Мөөгтө халуун шүл интер авчираач гээл загнала. Гэрлүүгэ харт их хэрэг гүүж танддаг болгоноосо мөөг асууж нэг нэг шил шүл хийж авч очиж бийлээ. Дараа нь ихнэр бөө инеэ димэлгээр дүүрэн хям талах яригдаад энэ тэндгүү инеэд булсан гэж байсан. Аа залуу насны анхны хөвгт мөн ч хөглдөг байж үлээ. За баярлаа. Инэттэй санагдвал уншиж өгөөрэй. Яавчлаастаа 18 таа ав. Тийм байх. За, наранчи цадэн бол гэдэг сонсчих өгч л дөтөхөн. Бууца амттай болгох гэж бууцны гурлаа, сүү өндгөр давстаа зуурч маяглалаа. Маха татж байцаа сонголон луу миксердө чойлоод давсалж усал сайхан таарууллаа. Яг махандаа ногоойлсан байх гэхээр дан махан бууз гэхээр ходоод хүн дөргөд шингэлт мууц байна. 35 ород бодсон сөүлсөж яхан мяарсан байна. Гол нь тоого дөрөвөн гурил, паднос дөрөвөн овоог шанзэлтө. Ингээд бууз баан шийж эхэллээ. Угийн ажил сайн хүн бол яхан ээж байгаад амар их ядруу. Бараа гурамж гүнөр бууз баанш хөлдөөжээ. Шүн дунд болж байла. Нүур ам өмсөн ултсೀರ್ хави. Шалаар гурил пүргэн цайр харагдгаа бай. Энэ шүндөө барахгүйга мэдрээд таш ханзаа хөлдөөхийн сацу нурууга амраа. Монгол кино үзэнт туслах хөвтлээ. Хэрүүний юмтай ясан бол намаг босмоо залахгүй хүүр мэн ингэ загнах байсан багтлаа. хэмэм бодгоц зур ут өөрөө азар би ганц би юм да ахад хоёр жигнүр бань чимгэж хөлдөв зурсан гурил ултсан үлдэж бич сулбаа онд маргааш өдөрт босч хоол унд эргүүлж хөлдөөсөн баша жигний идэх зурд давгуусийн хамт талсанд нь байсан үлдсэн шанзаа гисгэж өндөх сүгээр гурил зурч ахаад л маягла өчигдрийг үлдээсэн гурил исэд хөөж ээ өнөр нэг л сонин гашилсан өнөртэй яг шарс өгсөл бяслагныг шиг харин ч гой санагдаад шин хуучаароо хойлц зуура дамрав шанс гэсгүүр шүн оллоо гурил барагч хийж барагч хийдтэй эсчээ нэгэн төрөцөнд бол багс нэг жигнөр хийгээд үлдснэр нь том том бууц хийсээр дуусхов энэ хүртэл уншдаг таа мөн завтай өнэ гол нь шианзаа ихтэй дахианы цээж мах чанаад миксердэж бутлаад өөхтэй махндаа хойлсый Лоон байцаа сонгонд авсаар амталсан хурцгүй тосгүй гоё алсан. Шанза таслаад нунтаг хар перц нунтаг сармис нэмж үндсэн. Онцгүй олсон. Анхаарал захахад сүүгээр зуурсан гурлаа хоноулж амраавал гашлаад гашуурдаг юм биш үү. Сүвэлт хийсэн тор дурын бууз бааша чигснийхэ дараа нүцгэлж идчихэж байгаа юм борч нь идэх юм эцгүй. Бараг агараса буурын юм ах яч хөлтөөсөн бол амар ээж. Маргаашнаас шам ногоон гулуу юуца бууца цагаан ногоон сонгито бууца туршиж үзнэ. Бууцны цир юмэр мууха гашуун болд юм бээлээ хийхэр бор муу хийхэр их идэлтгүү болд юм бээлээ бор цихэр цээч гашуураад ядаг улаан лой хийхэр бас гашуун болд юм бээлээ цоо байцаа хийхэр үлбис амттай болд юм бээлээ гэхдээ шүсэргэг болсон баха кинчээт бууз онцгүй гашуун болно одоо шанзанта амт чанжуу хийдэг үзвэл улаан чавх хийж үзвэл шар будаа хуураад бутлаад хийж үзвэл яах бол гэсэн дуршилтын шин санаанууд их орж ирж байгаа аан ти харс чанцаа брокколи доо бас хийж үзмэр ч юм шиг димич юм шиг бодож Шингэгцурдан та тасархаа гой бууцны жортоо болох гэлян занзар үзэж인다. Дан махан бууз, ялангуяа өөхрийн хар махан бууз бол ходод нухад жаахан хэцүү байнаа. Олон үрийн гурил дээд гурилтай хоолод зурганыг сонирн болдё. Яг оовиг нь олоод бууз шимхэж болно. Гэвтий лайта. Хулуг болгож нухад гурилтай хоолж зураад шар өнгөтэй бууз хийж болно. Бас л нэх өлегтэй болохгүй. Бүхэл үрийн гурила дээд гурилтай болоод бууз шимгэж болооч бас л уралгку ачиан болно. Яг мац ханахад хучиг гурилт бол гой зөгцөн. Манту бууз ихэд бас зүгээр. Хашин цаваа юмнууд их турши анти төмөстө боозыг хөлдөөвөл түүхрээд хүг юм бол тişө китси боознд элг хийвэл аргаад хоолоод авах уу я бэрх шүү хонь нь ч эхрийн ч гүзээ дангаар нь боозэйч хөлдөөгд чигнэж идэвэл идэлч гิจдэ хайтгийн дөө инэ ё энэ үн ч ярнаста гой өнөөгүй илтэм шип бит орж имэр нөхрүү харин те за улаанбаатар хотод 18 цаг 26-нд болсон. Төрөлхийн хамтраа ажиллагчаар үндэсний үйлдвэрлэгч Lavsha brand орой олондоо шүлтөолид таргалахгүй. За зүгээр янз бүрийн бууз мууз туршиж өгөхгүй зүгээр Lavsha-гаа шүлтөотой хедээ. За Lavsha-ны маш олон төрлийн гом байдаг болсон байт тий. Гоё гоё зүгээр өчнөө лоогонтай байна, борцтой байна, сөнгөнтэй байна, нарийн байна, өргөн байна. За тэгээд юу нь бол бид нар ингэж харгалаад байгаа чинь одоо ингэж төгжирч айж уудч очоод тэгээ айж уудаж очоод хоолоо хүндрүүлж идээд за ингэж орой хоол шингээгээг унтаад ирэхээр за хотоод өвдөж जैन тэрнээсээ болоод харгалж जैन юу нь л асуудал үүсдэм бэ Яг үнэна Тэр яха үндэсний хэмжээний судалгаагаар 15-69 насны хүн амын дунд 49% нь илүүдэл жинтэй боيو тархалттай байна гэсэн юм судалгаа гарсан энэ нь одоо өөрөөр хэлвэл хоёр хүн дутмын нэг нь гэсэн үг шүү дээ юу нь бол чиий терэ одоо бий вэ те Тэгээд би одоо энийг хэлэхгүй л байгаад байгаа. Бас нэг амар мэдэн болохоор өнгөрсөн онд 4556 хүн хорт хавдраны оншоор насварсан, бүр насварсан хүнийхэл тоо би хэлж байгаа шүү. За өөклө биеийн дулаанаа гадагшлуулж чадахгүйлмаас хорт хавдраар өвчлөд тэгэхээр дэлхийд хорт хавдраны өвчлөөр одоо тэргүүлж байгаа юм. Бас нэг юм бүр ичмээр юм шиг тийм юм юм яваад байгаа штеп. Тэгэхээр та орой омтготой эрчлэг ихтэй хүн толтой идэх нь тарглалт үүсгэх шалтгаан болоод байгаа маа. Тэр шүлтө олны үед бол 1-с 2 цагийн хугацаанд хүний бие бүрэн шингэж энерг болдог бөгөөд багахан шимтвцуудаас хурдан хугацаанд дадарч одоо бие чимэгдэж дуустал хуурай төрлийн болон 8-аас 12 цаг хүртэл шингэхгүйгээр хоригдлагдаж сая одоо ингээ 36 настай хилж штэ ингээд бодис солилцоо удаашраад хоош шингэхгүй байна гэдэг тийе настрас энд оролцод байгаа юу нь бол тийм болохоор мана уянхын даа ялангуяа одоо оройд юм идэхгүй бай гэж хэлэхгүй угаасаа бие чин дийлгүй лсээр оройд ядаж шүлтө хоол идэмээр энэ тийе За за таатай илүүдэл <говор> гэрэнгүү <говор> мэдээллийн 9891274 гэдэг утснаас аваарай. 9891274. Ингээд нэвтрүүлэг хамтрагч ажилчар үндэсний үйлдвэрлэх лавша брэнд орой олон доош хүлтээ олд тархахгүй экс сураатаар хамтран ажиллаж байна баярлаа. Зя нэрэн нуудлын сонсогч. 2000 оны ихе санагдж जैनа. Програм машинтаа явддаг байсан үе байла. Хотоос хөвсгөл явж байсан тэр дунд нэг залуу бит хидийг илгээр явуулж төхөж илээ. Дарахад аялагуудаа багшиг залуу хотороод буцаж явна гинэ. Аа оо нутгийн хүмүүс наймаа хийгээд байхад би юунаас дутги юм гэдэл ноолын хідг мөнгөө өсгөх гэж хат орсон юм бах хатад их чинд ярээд маргааш наран туул орж юм аавна аваад буцсан л гэж тэгс их чин маргааш нэгэлтэ нөгөөдөр хамт гараа гисэн нь нэг өдөр юу хийж Баг ху юм хайж сонирхыг аль зөрсөөр байгаад явхаар олж. Тэгэд маргааш өглөө нэрт босоод их чинь сайн захид захиж тэм автобус сон суугаад тэдэм буудлаа яваад буугараа гэдэл. Автобуснд суухта энийг өгөөрээ гэд боторхай мөнгө өгөөд мөнгөийг чинь 2 хуугаад хийч гэлээ гэд. Мөнгөийг нь илгэнт чинь юмар даруулаад боочлоо. Юмыг аач мэдхгүй. Юм авхаар болоод мөнгө дутвал эндээсээ аваараа гэж Баг мөнгөиг чинь ингиринг карманд хийчлээ гэдэг. Эц чинь ажилдаа яваад өгч. Нөхөр тисэн ядан байжгаадаг. Эцчийн загснаар гараад наран туул ядах юмгүй л олоод очиж. Яваад орох гэсэн мөнгө нэхэд тэхэр нь ингиринг карманд дэсэн мөнгөө гаргаж ирээл нэг бүхэл мөнгө өгсөн хариулт гээл. Баахан бутраг мөнгө хөөрн хамт базж аваад ингиринг карманд хийгээд дөнгөж орох гэсэн. Ингир нь ингир хүүн нээх том хар гар. А ингирлүү нээх том хар гар ороо л хийж ийнэ гээр нөхөр бодож за энэ ингэртэх мөнгөч дүүрч илгэнд байгаа хитэл аваад үлтэй гэж бодоод илгээ дараа л унцгсан гэчү ингэртэх мөнгө байхгүй илгэнд байгаа хитэ аваа л учир зүггүй ихчиндөө очихс маргааш нэгчин дагуулж яваад үлтсэн мөнгөд нь юм авч өгөөд буцсна гээл бөө инээд болж байла дахиж явах уу гэс чинь явахгүй явахгүй гэсэн гинэ ёо за за дараагийнх нь Неренсэн сансагч үйлчлээд өгөх нь нөгөө залуугийн герт өчхөр боллоо юу аах вэ гэсэн чинь аав арх аваад өгүүл чамаг брээгэд шууд тайрлаа гэхээр нь 75 авлаа аав тань танилцаа тэгээд орой боллоо юу энэ ёо шууд ингээд нөгөө залуугийн герт өчхөр боллоо гэж ихэлж байгаа юм багтаа тийм байлгүй заада тэгээд за би одоо нөгөө өмнөх бэтси юма сануулж байгаа юм багтаа гэж яц чи чи бүр яваад өчлөө за За тэгээ шууд 75 аваа авбал аавтаа танилцал. Тэгээ оройо болсон аав нэгэнт амар солого сохтуу ойлоод унала. Тэсний таг ундчих шиг боллоо. Би жоох гайхаад. Тэсний нөгөөч ингэс гаргаад ирэй гэхээр нь хамт гараа гэсэн чинь яахан бэ би чий байжээ би би удахгүй гэл зардва шиг цоочлол явчих тим да. Би хаягад өвдөг чичрээд нөгөө сохтууч нь тэндээс ээжэ гээл хуйлаад герт хим байн гэд босоод ирж яах шиг байсан. Би хаягаа шууд зургатныхнараар араад нуугаад нөгөө аав нь араас ирээд намайг хараагүйч гэсэн өрөөний голд эргээд ойрлоод пүчгэлээд нэг хүлэн дээрээ дээлс тоглоод юу ч болоод байгаа. Тэгээд бас би айгад нөгөө тэнгийг хүлээгээд хоёр цаг суулсан байсан. Дараа нь бос чадахгүй хүл бадараад хөөсөн байж үлээ. Тэгсэн чинь нөгөөч чин сакс тоглоод ирлиг гэвэл яах вэ? Цурл маягаар ороулна баярлаа гэдэг юм. Аим шиг сандаррахгүй шивч үүтэй. Аймар цаг гээд бүр бага шүү дээ манай. Яа юу ийнэ? Яа. Та dark comedy гэж байдаг л. Ариш dark comedy шүү дээ. Ямар амер хэрэг вэ те. За. За, жага чаргал гэдэг сонсогч. Сайн байцгаана уу? Намайг баг бахат манаах хөдөө байдаг байла. Нэг өдөр манаах нэг хөөргөн аลก гөлөг айлаас авчирваа. Мдээж нохоод нэр өгөх юм болоод баг ах маань ягаад ч юм бэ хин бэ гэдэг нэр өглөө. Мууранда CC. Аа, удахгүй бас цагаан аลก мууртайч боллоо. Нэг хөдөлгө өвүүлч олд хүүхэд бахта хүлээдэг байсан цагаан сэр болов. Хажуу айлын эмээ ээж ихч бид горт бэлэг гिच төрүүлж хаарцгатай хятад өчгтэй зөөлөг. Ээжээс энэ юу вэ гэсэнд ээж хай хай усны будаг л байна. Би ээжээс яаж хэрэглэх вэ гэж асуутал ээж нэг их хүн батал. Усан зурдаг л, усан зурдаг бай хааль гэж. За тэгээд усны будагыг биел хаян шүү гисэр гэрэс гарахта шанаг гос, шүдний сойц хоёр аваад гарсан хинч анзааరగгүй юмдык. Гурын ширхэг усны будага найрууллаа. Будах гэсэн, будах ус олтхоггүй. Яах вэ гэе сууж итэл манай хинбэ сиси хоёр таглаж авахадлаа. Бичгас нөгөө хоёроо барьж дарж удаад ундгаж байгаат нэг нэгээр нь бутчаад дуусчихвэл ээж өнө тууж иргээд би морионд явж болов. Үлдсэн будга бариад явлаа. Гэрээс нэг холлоо гувээ даваад үлдсэн будгаараа мориндо нүдний шил чалк хоёр зурж дуусгаад явсан юм. За тэгээд будгаар тоглолт дууссан би санаагаа амраачид гيطээ харів. Тэр үед усны будаг харалж томордог гэж мэдээхгүй бацаа бацаа яхав дэ өглөөч боллоо ээж өглөө нингэч байна моор ман орж ирэхгүй яагаим бол харин гэр дээр нэг хар моор бархирад арей гэж хөөлөө гэд би ч нэг тоосонгөө яаж авах вэ за тувсал бэлчээрт гаргах тугал бэлчээрт гаргах гэд гэрээс гатл ээж нохоогоо холох гэд хинбэ хинбэ гэд дуутах нэг хар нохой гүжирээд л ээж яв чав гэ л өгөх хинбэ гэд дуутах нөгөө хар нохой гүжирээлэ арахгүй шүү дээ алаг нохоо хараар буцыг мидэхгүй шүү дээ тэгээд би ээжтэй хэллээ энэ манаа химбэ би өдөр буцсан юмаа муура гэдэг сүлө ээж загнаад өнгөрлөө ахмалдаа явхдаа миний нүдний шил чолктой болгсон морийг хальт тараад савж өнөөд баргалт татсан шиг байнамаа өглөө ихт гигэ дөнгөж орж байхад аргамжаатай морио хальт харсан хүүх хүүхэн байнгычиг ассан Ухгүй байх гээд цай харсан, морил байгаа гэдэг. Суван доороо юу арч уу гэд баахан өлөмсөн гэдэг гинэ. Зтаба. Зөвөлд нөхөр ямаа тий. За нэрэ нь уудсан сонсооч. Өчигдөр орой долоо өнгөрч байхад нөхөр ажлынхаа хажуу хавчууд гараад ирээл гэж. Би оок гэлээ. Тэс нэг согтуу үл үдэх нөхөр миний хажуугар мэрси дарс өрээд энийг үнссэн мэс тий. Мэдгүй. За За нээ мэрси дарс бариад бүсгүйминь нэмсгөлж яваараа гэж өнгөрсэн. Би ч баярлалаа л гээ. Нөхөр байдгүй уцаар хаачваа даарад байх харихуу гэсэн нэг л ийч тийшээ харсан хүн хайгаас миний гар руу нэг хараад хаарай чантай нэг ах таарсан уу? Яахаа сухтууд уу? Мэрси дарс өрсөн хүн өнгөрсөн үү гэж юу? Би ч өнгөрсөн гэсэн чинь ээ чи тний юм уу? Бариад авахгүй яасан бэ? Тэр чинь чиний бэлэгштэй гих гих шиг. Би ч авахд гинтий бэлэг арах гэд тэр ахад 10к өгөөд гуйсан чинь чи нуудаж ах нь үнэн таг уунгээд хутарсан гинэ Тэр ах бас илгэмсүү бүсгүй минь инэмсрэж яораа гээд хүний бэлэг хэн нэг аваад явчих шах дураара тий Дүхрийн бодлоор бол аваа дээр миний бэлэг гэж би буулаж авах байсан юм байна л та чаавста Мана өн бөө эмөр бол хайраа адаглаад нүүтийг ах уу гинэ одоо авахаста сэтгэлэн сайх юм да юм авсан юм шиг л байна 7 жилийн өмн бэлэг үнэн гоё яасаа гинэ за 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 төр тулгыг балч нь юм. Миний хамгийн анхны кинотеатарт кино үзэнтэйг хуваалцсан юм. Анх хонгилтон кинотеатруудаар гарч сансар кинотеатарт гарахгүй даавасаа сүгтгэн холг өнөөг төрөг аваад алдахгүй ховер плитийг арайхийн олж аваад плиэттэйгээ гайх болох гэж талыг нь ил хатгаад үүтэнд нь орох гэж аралцаад байж байтал ил гарсан хэсэг маань нүдээр эмххийн зур ут алга болж тал билеттэйгээ бахирсаар гээт орлоо. Аа за мөнгө айснуу. Билетээ булаалгаснуу шал тоодгүй нас. Тэгс ээж аргадаад л надад мөнгө өгөө. Дахиад өгөхгүй шүү л гэж. Би ч цааг ээдл буцаж буцаадгүйгээд очилт тэр ховор юу гэж алдахгүй лээд. Тэгээд ордог хаалганы тэнд гордлог тээн очилт байрны андын ээж билээ шалгах шигэ зогсож байна. Харангуутл тэрүүгээр нэг бахирч өглөөд. Билитээ булаалгачлаа ий гэдэл. Баахан гимзэмгүй хөвгтүүдийн андынхаа ээж захинулах зуура дотроо баярын очигэл булсаар ороод явчлаа. Киноого үзт дуусаад гарахалгаар нэгэн зэрэг бүүн хонголтоонууд шатаалгаж өвсөрч буугаад л тэр үедээ нисэд байгаа юм шүү. Тэрнээс хойш арчлахлар гарч кинотеатрт кино баг үзгээл болсон цагт хичээлээ тараад л нөгөө киного 23 удаа үзсэн анк нэ. За за. За олон метр ото 18 цаг 36 минут болсон нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар за арихта хадглаад 100 сая эзэм болоорой ариг банк компра ажиллаж байгаа. За энэ урамшуулал одоо энэ 2024 оныг дуустал буюу 12 дугаар сарын 31-нд дуустал үргэлжлэнэ. Сар болгон 3 сая төгрөгийн 1 харилцагч, сая төгрөгийн 3 харилцагч, 500 мянга төгрөгийн 7 харилцагч. За тэгээд урамшууллын дугаарыг сүүлийн 4 орон таарсан харилцагч бүрт 50 мянга төгрөгийн урамшууллаа олгож байгаа юм байна. Аа. За ингээд 2025 оны 1 сарын 2-ны өдөр 100 сайд өргөнийг нэг харилцагчаа урамшуулах нь. За тэгээд ийм гой урамшуултаас гадна эн чинь ерөөсөө та одоо хаталт амжиндаа 50 саянг төрөүний орлого хийх тустмын нэг сулаа аваад байгаа хгүй юу ааха за тэгэхээр дээрэс нь та жилийн 16.5 хувийн гутэ хадгаламжинд мөнгөө өсгөөд ер нь ол 100 сая төгрөгийн эзэн болорой гэдээ ааха зах зэлдэрх ер нь бол хамгийн өндөр хөө шүү 16.5 болж байна ааха тэгээ би нүх нэг дээр ярьж часан байхгүй юу манай хүүгийн хадгаламж ингээ 14.1 хувийн гутэ банкнд байгаа тэрний хугацаа дуусахаар би одоо аваад ийшээгээ оруулалт гэдгийгсэн чи надраа нэг хүн мессежээр 14.1 гэсэн өндөрштэй аль банк вэ гэж асуусан тэгэхээр 16.5 гэдэг нь бол өндөр өндөр манай бүгэд бүшууд цуцлаад ишээсэн Цээгийн бас ярьжээ л чинь Цээги өгчөөр шууд таацж үйдсэн заа заа туцлаа гээд Цээги бас радиоор ярихдаа 12.5 хувийн хүтэ хадлалмжаа дуусгаар ижил явна гэхдээ ер нь бол 16.5 гэдэг айгүй өндөр байгаад байгаа хгүй юу. Өндөр өндөр үүхээр өндөр шүү. За за тэгээд орн утгаас оролцогчд хэрхэн оролцох вэ гэхээр Эрдэнэ Тархан бол Улаанбаатар хотод байгаа өөрт ойрхон салбаруудад за нэг л удаа өөрийн биеэр очоод харилцагч болсныхоо дараагаар онлайнаар хадлалмжтай оролцоо нэмээд ураншуултаанд оролцсон амттан болох боломжтой байгаа тийм ээ. За утасныхан дугаар 70 70 10 техник буюу 70 70 1001 гэдэг дугаарлуу залгаж болно. За эсвэл вебсайт нь ийм юм байна тэгэд мессежний латинаар 100 гэж шууд залгаад сая цаг ариг банк цаг юмаа гэдэг сайт руу орж олно. Эсвэл ариг банк гэж латинаар бичээд тэгээд фейсбுக் руу нэрж олно. За тэгээ ариг гамтаа хадглаа 100 сая эзэм болоорэй гэдэг ариг банк хамтран ялж байна баярлалаа. За үчи ажлын хөтруулаг радион 3 дугаар студиас хүүхэлдээ түүхүүдээр ялхсан сонсогч тань. Өрчигдлээ мишээ гэх сурайтагаар шууд урж байгаа. Номин намун гэдэг сонсогчийн хүүхэлдээ түүх. Намаг баг байхад цагаан сараар бөөм бөөнөрө хамаатан дараа нийтийн автобуснаа суугаад айлсдаг байлаа шүү дээ. Тэгэл нэг автобуснаа гүйлдэл бүгд суугасан ч янаа аа сууж амжаагүй хаалга нь хаагдаад үлдчихлээ. Тэгсэн юмэмээн хүү хүү хүүгд үлдээчлээ. Хүүгд хүүгд цоглоороо гэж хориллаад боёо болж байна. Нүгэ автобус цоглоо хүмүүс яах бол гэж бүгд чив чимээг бол харж исэн чи хаалга нээдэл 50 гарчихсан бүхдөө сахалтаар юм ээжээ энэ дэс бухуу надад сахалтай нэж үү хүүхэд гээгэр жоохон хүүхэд л орж ийн гэж бодсон шүү хүүхэд нь хөширсэн гэсэн ээжтэй хүүхэд тэмэрэвж одоо яах вэ те те гинэ Ёй. За доги доги. Тэхнер нь нөхрийгөө хуралтай байгаа гэж мэдчихсэн болохоор мессеж бичиж гинэлтэй. Ирэхдээ талах авчраа хариу байдгүй ээ. Хүлээж хүлээж гайхаж гахаж мессеж ирснийг нь мдээгүй байх гэж удаа залхсан чинь нөхөр нь авангуугаа үг хэлхий завдалгүй мэдчихэгээ мэдчихэгээ гэдээ тасалжээ. Үүнээс хойш нэх бодлого нөхөр залхснаа. Одоо замда том дэлгэр орох юм уу гэр ихэ доотлолтын дэлгэрээс авах юм уу өөрөө л мэд. Хэсэг хугацааны дараа дахиад залхаж хэйд. Загсан талах авах уу атар талах авах уу өөрөө мэд ээ зүссэн талха авах юм уу төсөөг авах юм уу өөрөө л мэд л дээ. Үзвэмтэй чигтэй талха авах юм уу ингээд л авах юм уу ногоотой шил хийсэн шттэ. Тэгвэл мантууч юм уу сармистай багач авах юм уу өөрөө мэдгүй юу гэсэн чи. Өөр авах юм байга мө үгүй үгүй. Нёгийг авах уу эсвэл бүр хоёрыг авчих юм уу өөрөө мэдгийч хэлсэн шүү гэсэн чи. За за тэгвэл зүссэн төсөөг хоёр талх авлаа шүү. Өвш чи юу нөдөөд байна уу гэж их нэр нү уулсан чинь. За юу гĩч дээ саа асуухгүй бол чи л өөрөө дараа нь хог авчих гэдэг үздэ түгэл боль боль юуч битгий ав ца гэд угцад тасалсан гээд. Удлгүй орж ирчээд. За хайраа битгий уралцаа. май өөрөө дэлгүүр гарчих. доот дэлгүүр зөндөө талах байна гэд түрүүвчээс харааж гинэ. За За цогооцын дайврагтд сонсогч үйлдлээд төхөн социализмийн үед орцлогт орж юм юм аав гэдэг бөө асуудал байлаа. Орч адвал башигаа л явчихынтер хил сайн мэдгүүр төхөө зангаар болгоол гэдэг байсан юм шиг ба. Хөвгөлтөө оршин эмжих болдог гэсний нэг нь идвчээ. Манай гудамжинд ястаас религчүүд гэсэнсэн. Тэр ихч орцлогроос хэрхэн güç худалдаж авсан нь яраад бид нар ястаа илгөө өргөлт инэжилээ. Орцлогуд орсон чи аятахан хүцээжилдэ. Тэгээ түүнийг аморэдэг хүциг орсоор юу гэж хилдэг мэдхгүй гэж. Тэгэнгүүт эй, девушка дай ни яг аль нэг гараа ташаан дааваад нөгөө гараа гүцний хушуур шиг хэлбэртэй олоод заасан чинь худалтагч чинь ойлгоод толгоос сгэрч инээснээр аваад өгсөн гинэ аваад өгсөн гүцнийх нь таг байхгүй гэдэй шапкаа гээд толгоо дээрээ зөгөө тагийг нь асавч гээсэн Бас иргэл нэр Бас үүтэ. За. Заа таараа долгор. Намайг нэг хотын залуу эргүүлээд. Оо уулзэн энэ төргээ салдгавэ. Би өөртөө дургулт ээ. Тэр хөдөөнийх энэ таймар дургу. Намайг хөдөөнийх гэж мэдээг юм шиг аа. Тэгэд би нэг удаа уулзъя. Манай гадаа хүрээд ирэхээр нь альбаар Монгол дэйлээ нөмгөн өмсөд гарсан чинь. Нүүгч чинь баг дотроо хээ, бүүү үзэгдэг залбирч авах шиг харагдсан. Намайг харангутаал аамар цоцсон. 5 минут боллгүй за би явлаа гэдээ яваад гис. Би гадаа ганцаараа ухтлаа инээж ийлээ. Тэр одоо хөдөөний охин эргүүлж байснаа мэдээд эгөө нөх бやつ усрээд сүмсэн зайлаад хямрын санд тавь уулсан бахаа хөөрхи. А ганц удаал ингэж ганган салсан байди. Бусд нь бол эргүүлээд салахгүй шүдэ ёй. Жич угаасаа би хөдөөний хэштегээ тэлчихсэн. Хилчсэн бол зүгээр л эргүүлэхээ болчих байсан юм. Гэртээ ирүүлж дээлтэйгээ харагд харагд гэдэг чинь бол би биш. Зөө мөрөн дээр чөөгөө яажл. Наадчих чинь гачин теник занта байнд юм чинь. Гашаараач гоё штэ гэдэг төвнөөд байсан юм аа. Гинэ. Зя. Тэмсэжгүй айлгаад байгаа юм гүнхээр хүдний хүдний октодод огтгүй лсэн юм байх үү те. За за. За нүрсэтэ октоо баазнах үү гэдэг сансгч явуулж лээ төхөө. Болцоод нөгөө охинд нь таалагдаагүй өмдгүүд. Тэгээ болио гэсэн чин аавч өгсөн коктейл сэндвич ярихаа мөнгөийг нэгсэн тухай пост болж хараад үнийг биччихин гинэ. За. Тэр жил оюудын байхад нiléэн үлддэг байлаа. Тэр үед нэг аймар цадаж илээ гинэ. Мана найз колер төгсөө төрүүлээд ажилт ороо цалентад зологч болсон. Маний хаажууд мангар баян баг. Нөгөө тэр нiléэн өглөөгөр ултцаар залгаад цаав гаргач нэг охин до болцох болсон цуг яов яг тийм би ч уухантас цайны цагийн үеэр болцоонд нь цуг яваад очило нөгөө охин басныг үсгөлөө ойтон бас болоог нэг найзаагаа дагуулчихсан дөрүлээ багшийн дэддэр нэг пап ороод цэсэд сайханд суйван гусч аваад нүд овоо нэгдэд нөгөө хоёрыг харсна яах вэ сайхан ч муухайч байдгаар октод байна тисгээ болцоо өндөрлөө тэндээсээ гараад найстаа алхаж явсан нөгөөхмэд дахиад нэг болцоотой цуг яов яг гисэн наати Надад таатай тааталцсан юм байхгүй лээ. Тэгээ зүүн дөрүн замас доош оруудаад нэг газар орлоо. Төрүүн цэв үечсэн дахиад эдэлтэйш гээд гүлээш гуслаа. Бүр сайхан садлаа шүү. Нөгөө өхнийг тийм нохоо нүдтэй шар өхөө байсан санагдана. За тэгээд нэг болцоо дууслаа. Цаг өрийн 6 амтэр өнгөрч гис затагла хийх юм уу димэрэд. Одоо хаач ху яах уу гэсэн манайр дахиад нэг өхөндөө яриалах ууулцгийг юу вэ? Уулцгийг нараа мөнхтэй төч ивэ тэгсэн яасан байх нь нөгөөхдөөгөө уулзгаар олччих басны найзагаа дуудаад гуруула сансрын тонөөл тэр хавд караоке орсон нөгөө охин басны найзагаа дагуулчихсан тэгээ бас дахиад шарсан төмөстө уурга ицсэн дээ тэгээ сүултээ мах энтригийн түүжмүүгээд байгаамаа бас н ингэж нэг гисэн хагартал цадсан юм да өө тий найзман тэр гури хинтэнч үерхээгч Басаач гэсэн хоол ундныхаа мөнгийгч нэхээгүй. Миний юм унаас тэр өдөр баг сарихаа сайлангар хитэ өөсгөлтөө хоолсондоо полод бодоод байгаад тэр үеийнх нь боёо юм бэлгүү. Одоо дажгуусаа яварч тийм ээ. Өдөрт 3 олллоо да. За я хараач нэрээ ингэж болцоон дээр дандаа хүмүүс таглаад ирдэг гэсэн. А нуу дарья гэсэн сосгоч. За. BX-тэйгээ халуун усанд орж аваа. X маань дотор өөмдөө тайлаал тавилаа. Би ч усанд орчоод дотор өөмдөгийг нь угаахснаа таавсан. Нэг л бишээ, нилээн их шарт талв. Энэ юу вэ гээлгэли? Манай нөгөө амар бахархалтайгаар баас угаавч тээ гэж байна. Би ч амар балиар юм өөрө угаа гэл өгчлөө. Уснасаа гараад явж байхдаа чи отов бүкснийх бүксэн арчиж чаддахгүй байж надад их томоо өөр хүнд чадахгүй байж л гээд хилээ давла. Тэгсэн над руу дайрч байна бүр цодохны бүр тгээл гэртэ арайад хэдэн хоногийн дараа дахиад маргалт баа. Би ч хариалаад тэгсэн манай ээж рүү залгасна. Тана охныг хөргөж өгөөл гэж байна. Ээж цаанаас нь юу болсон яасан юм их үгсэн чинь. Намайг бүксэн арчиж чаддгүй дотор өмдөнд вастаа гээд байна. Гиснээ ойлаад би бүр өмнөөс нь өөрхи ээж аавс ичсэн тээ. Йоо. Том болж байсна. Том болж бааснаас олгхисээр твгшөө. 100 олтид тасны ирэх бий дээ. Йоо. Эмри бий. Тийгээ салсан биз дээ тий. Аа заа. Тэр салсан юм шиг байна. Яа ч хөмсод айгүй говцог гэж байна. Йоо. За нэр нь ноцсон сонсогч. 2020 3 дугаар гүрэсээд багта танта тантаан гэдэг танилцдаг апар тимийн бас байдаг гэсэн юм байна <coughs> мэдэхгүй за тантаан гэдэг танилцдаг апар нэг залуутай танилцваа тухайн үед би 10 жилийнхаа эмгэгтэй найзтай хажуу өрөө төрөөслөхээр болоод цуг амдраад нэг хоног яссан ажлын газрын залуун цуг амжих болоод ирсэн тэгсэн мана найз би нутаг уцгаар оллоо тоо хоёр амьдраг яаад явж иллюу тэгээд нөгөө залуутаа сайн айзууд болоод хойлоо амьддаг болсон бид үний амралт болсон ажил хийдэг байлаа Тэгээ хаяа уудхаараа нөгөө апар хүмүүстэй чатчдаг гэсэн. Тэсний өдөр өглөөнөөс оройлтны залуудаа чатчгээд өөрөө надад хэлэхдээ 180 сая метр өндөртөө тэм сургалц суралдаг гэж энэ гээл. Хомлон өрөөгөө миний төсөөлөл сайхан залуу метрэл ярьсан. Тэгээ манаах байранд амьдардаг ийм хэрэгэл явж өгсөн. Би сонирхоод гэрч хаа нэг л асуудал тэр залуугийн гэр нь яг манаа амьдардаг байрны манаа орцонд олж таарсан. Лавласан асуудал яг манаа дээ талын айл болж таарсан би بروныг хов тавлын энтрэм байвн гэл хөөрөл манаах яг доот таалтжэн штэ гэсэн үний юм уу гэж ян үнээ гэсэн тэгвэл хойло орой уулзэд цуг хүрээлэн орой гэд бич ажил тараал бушуухан гэрте очил нүр хамаа бодоч анслаал би одоо гэрээсэ гарлаа гэсэн лифтэн дуулцыгэд бич зөвшөөрөөд лифтний үүдэнд оцсон дээд давхраас лифт ирж baina бич догтлаас лифт, лифт, лифт онгооло ээ бурхам би дээш хараад байсан чин доошоо арах байсан бэ <мэлэн> <плэйлэн> нөгөө 180 төсөөлж байсан залуу Натаас намхан би 160 см л да. Тэгээд тантаа мөнөө гэсэн, тийм ээ чи мөнөөл гэсэн мөн л гэлээ. Харахад хөдөөний хөдөрч яриг намхан бор залул ясаа. Би ч ийм гой уучлаар танилцаа. За тэр царайтс намхан энэ төр ямар хамаа байна гэж бодоод цог хөрөвлэн ябөө. Гөрөлөнд очоод тогломт хол бол баахан тойрч алгасан. Гол нь юу ч яриагүй, цусны цаанаас учиргул хил ам суулгах гэлээс. Тэгээ юм идгээр болоод шорлогны газар ороод дамааг сууж яа би очоод аваад ирэй гэд. Тэгснэ зарж байсан үн дээр ноцсон аа. Хамгийн үнтэй шорлогнаас нь авъя гэсэн чи. Бүгд айдлогоо хөтэйг идэг авахын гэсэн. Аа тэгвэл ганцыг авай гэж авдیں۔ Цаа. Нөгөө шорлог хаваад өөрөд ирэхээр нь Би ч сансаг юм шиг соотдёсса. Хоёр сэр авчирсан ээ. Хойло хуваагаад идтгүү гэхээр нь тгий л хэлээ. Шорлог 5 магта, 2 зүсэм талах сөнгөн бас бус юм байсан. Тэгсэн намаг чи талахыг идхүү гэж автив да. Би ч уур урэл. Одоо тгий да гэсэн. Намаг талхайн дээр дуусааг байхад 5 штригэн маха зүгээр ууцсан тгүү. А имэгтэй дээр талхайн нөгөө дөрөвөөр бахины хийдэж байгаа юм уу? Тэгснэ. Атаал гол орлоо сайхан юм ярина гэж эхэлсэн. Ойр хавьд хүмүүс их ширэнүүднээ ойрхон тэр залуугийн хоолой ядаж байхад амар чанга. Тэгэл өөригөе танилцуулаад манаа хэдэн малта манаа аа амигийн алдард уяж би мэр уях дуртай юм. Тим зүсми адуутай хэдэн зүүн бог мод малта ээ бурхам би. Намаа зүгээр малын тоо адуугара нэрэх гээд би зүгээр бушух юм ямар санагдаад ойр хавийн хүмүүс ирсэн эмгийг сонсоод жуумалзаад би ичээд дараа нь тухта адуу мал ичээс өсөд одоо яах гээдсэ. Тэгээд намайг хөргөж өгөөд гэрээт орсон цог амьдардаг эрэгтэй найз ирсэн. Хаачаад ирвэл гэж байна. Би ч болсон бүх юм айлгүй өгч инээгээд. Тэр чинь би танин шттэй 10 жил нийсргуул сурдуг гэсэн мана доод яг. Дээд давхард амьдардаг надаас асууж явахгүй яасан гэсэн. Тэгээд тэр залуугийн бүх химиг блог хийгээд дахиж хайрцааг хэсэгтэл надаас салахгүй нэг байранд амьдардаг болохоор ирж хаалганууд нь хаая таарахара шууд зуртаад явчихдаг. Тэгсэн нэг өдөр яаж чгүй л эвдэн таарад тэгсэн намайг чи надта суухгүй байсан бол яах гэж шорлог ахв усий гэсэн яа наа ёо миний шорлогны мөнгө их таамаг өрөөч чидөө ээ тээрчүүд минь кинондэр гардаг уучлаар уучраад шорлогны махарамлаж адуу мал битгий ярьж байгаарэл гэж юм за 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 ингээд 1 2 хоёр үлдчихлээ те За энүрээд 2024 оны 10 дуусар 21-ний Даваа Гаргийн Өчнө хэцэр нь төлөг радиогийн 3 дугаар студиэс Өрчидлээ мишээ гэх сураатаар хүчэлтө түүх үдээ уншиж хүрэлээ. За, төлөвлөлийн хамтран ажиллагчаар Аригта хадглаа 100 сая төгсөн болоорой Ариг банк замун Үнсний үйлдвэрлэгч Lavsha brand орой олон дошгүй таалын тархахгүйг сураатаар хамтран ажиллаа, баярлаа. За, баярлаа. Дэлхийн монголчуудын Emjol Radio 88.3